Түүний ямар ч асуудал дээр электрогийн боловсруулалтын найзуудаа болоход зовж байгаа юм. Түүний нээсэн гэж бүх зүйлийг бодит үйл явдлаа хавхан тайлбарлахаас нааш юм ойлгодоггүй нөхцөл. Тэгээд тэр бодож бодож нэгэн ийм мэрэгэн санагдчихэ. За та нар гайхцаж байна уу? Би та нарт энэ 5 хариг экологийн боловсролтой холбоотой тайлбарлаж өгье. Жишээ. Өчтөр нэг чип чип дээр сууд яасыг санаж байна уу? Яагаад? Манай шүүгээр зүгээр хувцсан байгаа шүү дээ. Наад чи одоо тэгээд өмсгөө л татгалсан сух хэрэгтэй шүү дээ. Аа, тэгвэл хямдсан гэсэндээ шаардлах бол авах хэрэггүй мэйш. Аа, чиний нөгөө тор. Юу тор? Яадаг тор вэ? Тамаас яг ойла. Үнэ хамгийн юм тороо гэсэн мэй, эко тор хэлсэн. Би таатай шиг энэ юм аягаад байгаа даа авсаахан байх байх байхгүй. Яагаад нэг юм хогол авчихсан юм? Шалтгаан жоо хайртай. За бас тийм ээ. За өнөөдөрс бид экотор аваа явуучуд юм болох юм байна шүү дээ. Хөөе чи өдрөөс өмнө нэг удаагийн кофе авч өгдөг шүү дээ. Миний кофе чанд явах байх. Хоёсаа талуу юм байгаад та. Тэрийг л өдрөөс авч авч хас. Тэгээ би чамд бол зориултын хогийн саунд хаваа гэж. Би яасан? Ий ши чинь зөвхөн дахин боловсруулах хог гэдэг нь штэ. Гүн чи хийж болох юм хайдаа шүү. Хин би юу хийцээ? Ингиж нэг юм амрагийн нэг төрлөг тодорхой ч гэсэн хуваар биелж түүний нээцүүд экологийн боловсруулалтын талаар багцхан ч их саалгалтай боллоо. Ирээдүйд залуучууд бид өнгөрсөн 30 жилийн алдаа хэмээн халагдаж, ирээдүйн тухайд хараалт асуух тул өнөөдөр сэргийлж, эхлэлгийг тавьсан эко хандлагатай юм болж байна.